Гэртээ рүүтэртэй хүмүүс PlayStation 4 болон Xbox One, PlayStation 3, Xbox 360 гэх мэт консоло хэрхэн холбохыг харуулах гэж байна. За тэгэхээр энэ зурган дээр бол ерөнхий схемийг харуулж байна. За router маань тана гэрийн гаднаас орж иж байгаа шилэн кабель юм эсвэл ямар нэгэн кабелаар гадагшаа интернет холбогдож байгаа. За энэ router бол жишээл одоо Univision-ы нөгөө гурлсан үйлчилгээ үзүүлж байгаа тэр төхөөрөмж байж болох нь, Sky Media-гийн бас одоо гурлсан үйлчилгээ үзүүлж байгаа төхөөрөмж байж болох нь. Өөрөлдөл тэр бол router л гэсэн үг л дээ. Гаднаас орж иж байгаа интернетийг гэр дотор компьютерууд болон гар утас руу интернетийг салгалж байгаа төхөөрөмж байгаа. За тэр router маань тэгэхээр ямар ч брэнд их байж болно. Өөр одоо CityNet ч юм уу, MobiNet хэрэглэсэн ч гэсэн бас router ашиглаж явж болно. За тэгээ router-наас маань гэрийн одоо ширээний юм эсвэл лаптоп компьютер холбогдох шаардлагатай. Тэр нь бол одоо Windows үйлдвэрлэсэн системтэй компьютер авах хэрэгтэй. Apple Macintosh компьютерууд бол хараахан програм гараагүй учраас ашиглах боломжгүй байгаа. Яг нь Apple Macintosh компьютер дээр Windows үйлдвэрлэсэн систем суулгаад яг одоо Windows энгийн компьютер шиг болгоод ашиглаж бас болно. За тэгэхэд PlayStation 4 router лүгэ мөн одоо яг компьютер холбосон шиг кабелаар холбоно. За энэ улаанаар тэмдэглэсэн энэ зураас бол сүлжээний кабель байна гэж алах хэрэгтэй. За одоо би та бүхэнд яг бодитоор өөрийнхөө одоо тогшхойг өөрийнхөө одоо энэ схемийг хэрхэн хийж байгааг харуулъя. За манай PlayStation 4 маань энэ үеж байна. За манай гэрийн router бол энэ үеж байна. Манайх бол CityNet хэрэглэдэг. За тэгээд CityNet бол гаднаас кабель оруулж ирдэг. За энэ кабель бол ихэнх хэрэглэгчид бол шууд компьютер руу холбогдсон. Ямар нэгэн router ашиглахгүйгээр интернет ороод идэг. За тэр тохиолдолд бол энэ кабелаар router лүгөө холбоод, router лүгөө бол одоо хэрхэн холбож яаж тохирхой ихийг бол мэдээж та өөрөө рутерээ судалж яаж хэрэгтэй болно гэсэн. Тэр талаар бол энэ бичлэгэн дээр дурдахгүй. За тэгэхээр одоо би бол энэ рутертэл тохирхой хийсэн байгаа гэж ойлгож байна. За одоо би энэ рутер лүгөө ихний хэлжинд суурим компьютерийнхаа, за суурим компьютер маань бол энэ процессорыг тав харж байгаа. За энэ компьютерийнхаа сүлжээний кабелийг холбох гэж байна. За сүлжээний кабель бол та бүхэн хэлэлдэггүй ойлгож байгаа байх аа. Энгийн кабель байгаа. За энэ кабелийг бол та бүхэн компьютер ландаас очиод хэдэн метр кабель бэлдүүлээд авч олно. За дараа нь PlayStation 4-өө router лүгөө холбоё. За PlayStation 4-т маань мөн сүлжээний кабель залгах оролт байгаа. За тэрийг нь холбоцоод router лүгөө холбоцгоно. За одоо ихний ээлжинд бол одоо физик холболтын одоо тодорхой та бүхэн харлаа. Үргэлжлэлийг нь дараагийн видеоос үзнэ үү.